Sen de цанаа. За өнөөдөр боловсролын салбарт парадигмын шилжилт хийх шаардлага яаж хийх тухай та бүхэнд сонсолцгийг бодож байна. За та бүхэн дээд боловсролын ман дарга зүйн номын 2-р дэвтрийн 1-р бүлэг парадигмын шилжилт гэдэг энэ хэсгийг бол үзэж танилцсан гэж би бодож байна. Тийм учраас би өнөөдөр та бүхэнд боловсролын салбарт парадигмын шилжилт хийх зайлшгүй шаардлага гарч ирж байгаа талаар сүүлийн үеийн баримт бичгүүдэд тулгуурлан танилцуулъя гэж бодож байна. За, та бүхэн мэдж байгаа 2000-аас 2005 онд дэлхийн нийтээр мянганы хөгжлийн зорилтыг тавьж ингэж ажилласан. Энэ 8 зорилтын 2-р зорилт нь бүх хүүхдийг бага боловсролд хамруулна гэсэн ийм зорилт байсан. За тэгвэл энэ мянганы хөгжлийн зорилтууд хэрхэн нийлсэн бэ гэдгийг харуул. 2000 онд 100 сая хүүхэд сургуульд хамрагдаагүй байсан бол 2015 онд 57 сая хүртэл буурсан. Гэхдээ 100% хамрагдаж чадаагүй. 15-аас 24 насны хүүхэд залуучуудын бичиг үсэг дайлагдсан байдал ихэд 1990 онд 83% байсан бол 91% өссөн. За гисэн хэдий 800 сая насан туршид бичиж уншиж чадахгүй 250 сая хүүхэд сургууль сурч байгаач, сургуулиас гадуур байгаач зөв бичиж уншиж чадахгүй юм байсан. Тийм учраас UNESCO Unfinished Business дуусаагүй ажил гэж ингэж нэрлсэн. За тэгвэл 2015 оноос 2030 он хүртэл тогтвортой хөгжлийн зорилго гэж гарч ирсэн. За энэ 17 зорилгыг хэрэгжүүлэх талаар улс орнууд энэ удаа бол бүх улс орнууд бол амлалт авсан. За энэ амлалт нь ямар шиг байдалтай байна вэ? 2021 оны байдлаар хэвээ. Жишээ нь Монгол улс бол нэг нийт зорилтуудын би хэлэхэд 100 оноо гэж үзэх юм бол 63.8% биелэлттэй 165-аас 106-д явж явах жишээд. Энэ тогтвортой хөгжлийн зорилгоуд энэ 4-р зорилго нь бол чанартай боловсролыг дэмжих гэж. Чанартай боловсролыг дэмжих энэ зорилгын хүрээнд бол 2030 онд боловсролын чиглэлээр хүрэх төвшин бол 7 зорилттой бол тодорхойлсон байдаг. За гэтэл 2021 оны тогтвортой хөгжлийн зорилгын тайлан дээр бол 2030 онд боловсролын энэ 7 зорилттой хүрэхэд сэтгэл алга байна гэж ингэж дүгнэсэн байна. Тэгэхээр бидний олон бидний үр хүүхдийг ямар ирээдүй хүлээж байна вэ гэсэн ийм асуулт хүн болгоны өмнө тавигдчих байгаамаа. Тэгвэл боловсрол бол энэ сайн сайхан амьдрал тогтвортой хөгжилт хүргэх үндэс суурь байдаг. Хэрвээ боловсрол маань өөрөө чанартай хүн бүртээ хүрч чадахгүй бол бид бол тогтвортой хөгжил сайн сайхан амьдрал өрнө гэдэг бол бас өндөрлөлттэй болж байгаа. За боловсрол ер нь яаж явж байгаа нүг дэлхийн нэгдэр бүгдээрээ нэг харж үзье. За 1948 онд дэлхий дээр 2.4 тэрбум хүн байсан бол тэрний 45% нь сургуулиар боловсрол эзэмсэн байна. Харин 2020 онд бараг 8 тэрбум хүн амтай болсон. Энэний 95% нь боловсрол эзэмсэн байна. Сургуулиар суралцаж боловсрол эзэмсэн.
Өнөөдөр баг сургуульд бол ер нь нийт баг сургуульд хамрагдсан хүүхдүүд 90%. Дунд сургуульд 80%, 85%, ахлах сургууль 65%. Ингээд хамрагдаж байна. Өнөөдөр 240 сая оюутан дээд сургууль сурч байна. 2030 он гэхэд 590 сая болж өсөх ийм хандлагатай. Гэхдээ энэ хүртээмж, боловсролын хүртээмж ингэж сайжирч байгаа боловч чанартай боловсрол эзэмших явдал бол тэгш биш. Бүх хүн чанартай боловсрол болгож чадахгүй байна. Ер нь манай боловсролын системд өнөөдөр ямар учир дутгалтай байна вэ? Энэ талаар бол нийгмийн шилжил гэсэн бүлэгт бол тодорхой заасан. Гэхдээ би нэг нэмээд хэдэн зүйл хэлчих. Дөрөвдөл хичээл заах хурцад босвол учраас сурагчид сургуулаа ахих. Эсвэл одоо хичээл сургалтаа хийхгүй болох юм бол байна. За багш хүнийг оюутны хэрэгсгийн үүднээс бус улс төрийн дэмжлэгээр томилох явдал нилээд газар авч байна. За сурагчдыг алагчлан үзэх дарамтлах ийм байдал бол бас ихээ зургуул чалгаагүй бас харагдах болж байна. За мэрэгжлийн боловсрол сонсогчдын тоо бол ингээд боорч. За бид юу үлийн зөвшөөрөх ёстой вэ гэвэл энэ бүхэн хүүхэд залуучууд насан туршийн суулцах түгээмэл эрхийг хангах тал дээр алдаа хийж байгааг бид хамтдаа үлийн зөвшөөрөх цаг болжээ. Ер нь бол агуу зүйл төрхийн тулгуул хоёрхан зүйл хэрэгтэй байдаг. Нэгд нь төлөвлөгөө, хоёрт нь цаг хугацаа. За, Эйнштейн хэлсэн байгаа нь ургуул нь бодож төсөөлж чадахгүй бол бид хаашаа ч юм хэлдэг. Өөрөөр хэлэх юм бол жоохон ирээдүйгээ бид нэр төсөөлж ингэж төсөөлөлгөө цааш байх шаардлагатай гэж ийм санааг бол хэлсэн байна. За ер нь сүүлийн үед олон улсын байгууллагууд ирээдүйн талаар нэлээд судалгаатай, нэлээд үндэслэлтэй тийм үйл ажиллагаа явуулж байна. Жишээ нь ЮНИСЕФ саяхан ирээдүйгээ төсөөлөх гээд энэ ковидос илүү сайхан орчныг бий болгох гэсэн ийм тайлбарыг бол гаргасан байна. За нэгдсэн үндэсний байгууллага ерөнхий нарийн бичгийн дараа өнгөрсөн онд бол та бидний ирээдүйн одоо хөтөлбөр гэсэн ийм бас тайлбарыг бол гаргасан байна. За ЮНЕСКО сүүлийн 2 жил олон улсын эрдэмтдийн хороо байгууллаа. Түүнийг Этоф улсын ерөнхийлөгч өдөр дуулаад 2 жил ажилласны үр дүнд бол энэ Reimagine Our Future гэдэг боيو хамтаараа ирээдүгөө төсөөлье. New Social Contract гэдэг гоош. Боловсролын талаарх нийгмийн шинэ гэрээ гэсэн ийм хэлцээг бол гаргасан. За ЮНЕСКОгийн Латин Америкт байдаг дээд боловсролын хүрээлэнгээс бол мөн дээд боловсролын ирээдүйн талаар бас судалгаа хийж тайлбар байгуулалт танилцуулсан байна. За манай улс ч гэсэн энэ алсын хараа ойртой гэж урт хугацааны хөгжлийн хөтөлбөрийг бол боловсруулж өнгөрсөн жил батлуулаад түүнийг хэрэгжүүлэх ажил ороод байж байна. За боловсролын салбарт бол боловсролын салбарын хөгжлийн дунд хугацааны төлөв 2021-2030 гэсэн гарсан. За энэ бол манайхны ойлголтоор бол уучнаар бол мастер төлөвлөгөө. За боловсролын салбарт бол нэг 5-10 жилийн мастер төлөвлөгөө маш олон удаа хийгдсэн. Амсалттай түүний хэрэгжилт нь бол бас хангалттай байгаа бай. За энэ боловсролын талаар нийгмийн
шинэ гэрээ гэж боловсролын ирээдүйн талаар гаргасан ЮНЕСКО-гийн тайланд энэ боловсролын талаарх нийгмийн улам зөрчил гэрээг гэдэг тайлбарлаж байгаа. Ер нь бол хүн бүхэн мэдчихэж байгаа. Засгийн газар ард түмний хооронд бол бичигдээгүй тийм одоо гэрээ байгаа. Тэр ямар гэрээ вэхэ? Хүн ардаа бол юм төлбөргүй бага дунд боловсрол эзэмшигчийн төрөөс дэмжлэг үзүүлнэ гэж. Төрийн одоо өөрөвөл юм төлбөргүй бага дунд боловсрол эзэмшүүлэх явдал юм аа. Тэгэхээр энэ олон жилт гэрээг ингээ харах юм байна. Ер нь одоо бидний энэ одоо өнөө хүртэл ойлгож ирсэн сургууль дээд сургуульч ялгаагүй түүний одоо арга зохион байгуулалт, сургуулийн хөтөлбөр, багшийн үйл ажиллагаа, зохион байгуулалтын хэлбэр, зорилго гэдэг нь бол хүн болгон бид нэр сайн ойлгож байна. Сургууль гэж бүгдээрээ нэг төстэй стандарт маягийн байрлал, анги танк нь бидний ширээ өмнөлөө тавьчихсан. Сургуулийн хөтөлбөр нь бол хичээлүүдийг шагсаагаад өрчихсөн. Түүнийхээ үеийн сургалт юм бол за багш гэдэг бол зөвхөн ганцаараа сургалтыг явуулж одоо тэр хүний ганцаарчлсан тоглолт маягаар явагддаг. Иймэрхүү байдлаар өнөөдөр хүртэл явж байна. Тэгвэл энийг одоо өөрчлөв. Ийм шаардлага байна. Өөрөөр хэлбэл боловсролын салбарт парадигмын шилжилтийг шаардлага байна гэдгийг л дэлхийн эрдэмтэд өнөөдөр үлгэн зөвшөөрч энэ тайлбар нь гаргасан байна. Тэгэхээр боловсролын талаарх нийгмийн шинэ гэрээ гэж ямар байх ёстой юм бэ гэж. Нийгмийн шинэ гэрээ бол хоёр зарчмаар юм. Нэгдүгээр зарчим нь юу вэ? Боловсрол бол бүх нийтийн баялаг байх. За хоёрт нь бол бүх хүмүүст л чанартай боловсрол болох. Орой хэлбэл өмнө нь бүх хүмүүсийг сургуульд амарч баг дунд боловсрол олох гэж байсан ба одоо чанарын асуудал дээр энэ шинэ гэрээнд бол онцгой анхаарах хэрэгтэй юм аа. Тэгээ ер нь бол оюутан сурагчдын бие даасан ёс суртантай сэтгэж шинийг бүтээдэг энэ тал дээр нь бол онцгой анхаар. Мөн нийгмийн болон сэтгэл хөдлөлийн ур чадвар эзэмшүүлэх нь боловсрол чиглэх ёстой болж байна. За энэ нийгмийн шинэ гэрээ гэж өөрөөр хэлбэл боловсролын парадигмын хийх парадигмын шилжилт явуулах таван чиглэлийг энд олсон байна. Нэгдүгээр нь хамтлал суралцах арга зүй, сургалтын хөтөлбөр, багшийн хөтөлбөрийг өөрчлөх, сургуулийг өөрчлөн хамгаалах, янз бүрийн цаг хугацаа орон зайд суралцах. Ийм таван чиглэл, энэ таван чиглэлийн талаар тавьсан танилцуулга.